Ягаад энэ асуудлыг тавьж байна вэ гэхээр Монгол Ардын нам хэрвээ нийслэлийн шүүхэн шийдвэрт гомдвол энэ асуудал дээд шүүхтэр очино. Дээд шүүхтэр очих юм бол бас л дор хаяж 1-2 сарын хугацаа өнгөрөн 9-10 сар болчихоор хүйтний үлрэл болчихоор энэ барилгын асуудал, засварын асуудал хийгдэхгүй хугацаа алдах болно. Бид нар аль болох богино хугацаанд засварлаж батарыг одоо тэнд аваачих бүхэл боломжийг хангах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэний чам өвл бид нар чинь нөгөө хаана хадгалж хамгаалах горимын технологийн горимын асуудал бас хөндөгдөн. Өнөөдөр бол Ленин музей бол Монголд байгаа цорын ганц барилгын асуудал шүү. Музейн зориулалтад баригдсан ганц барилга байхгүй. Байгалийн түүхийн музей мэргэжлийн хяналтын шийдвэрээр ашиглах боломжгүйгээд нурах шийдвэр гарцсан. Тэнд үйл ажиллагаа зогссон байж байгаа. Тийм учраас Ленин музей бол одоо ганц цорын ганц зориулалтын барилга болчиход байна.